Сайн байцгаана үзэгчдээ. Манай яг үнэндээ нэвтрүүлэг хамгийн анхны дугаараа үзэгч танд хүргэх гэж бэлэн боллоо. Өнөөдөр бид маш сонирхолтой нэгэн зочныг урьж ярилцханда оруулж байгаа. Энэ хүн бол Халуун цуст Ганбатын тулга хэмээх нэгэн эрч хүчтэй залуу. Эрэгтэй хүн энэ нийгэмдэр өөрийнхөө мөн чанарыг гаргах тийм боломж нь байхгүй. Тэгээд авалта аваад үз бүгдийг нь аваад үз нэрэ 5 евро 5 байр тэр офшор данстайгаа бүр арал марал дээр очиод үз аз жаргалыг мэдрэхгүй. Эрэгтэй хүн хизээч аях шатангаа угаанга аста тэ би сте энэ хитэ аях шатануудыг сайхан зад угаалаадаа гэж хизээч өөрөө омгч чадахгүй. Төрсөн эцгээ мэдэхгүй бол өөрийгөө ч мэдэхгүй. Төрсөн нутгаа мэдрэхгүй бол өөрийгөө ч мэдрэхгүй. За би яагаад өнөөдөр таныг нэвтрүүлэгтээ зочноор урьсан бэ гэхээр учиртай. А яагаад гэхээр би Facebook page дээр өөрөө одоо хийсэн нэлээ олон одоо лайв бичлгүүдийг үзчихсэн. Яагаад та ингэ бухимдаад ий? Бичлэг хийж эхлэхдээ 2012 онд ерөөхдөө найзуудынхаа дунд нэг дуу муу бичдэг байсан. 2012 оны 1 сарын сүүлэр 7 сарын 1-ний бичлэг шинэ бичлэг задарсан YouTube дээр. Тэгчээд ингэж бодож исэн чинь бүр кинт бүр ингэ сонирн бүр ингэ яагаад монголчууд ийм юм бэ те яагаад те Монголд ийм болоод байгаа гэсэн тийм харуулсан бухимдал бүх юм төрөөд тэр тухай үед шинэ камер авцсан байсан тэрийг асаага шууд үгэлсэн. А үгэлэхдээ мэдээж тэр чинь нэг гудамжны тэр нэг бодит амьдралыг илэрхийлж байгаа болохоор ялчих бухимдалтай гаргаж байгаа. Хэдийн одоо гадаадад ингэ 7 жил болсон ч гэсэн. Тэгээд тэр нэг имижээр нь тэр чигээрээ явцсан. Хүлээж авч байгаа хүмүүс минь зөөлөн ингэ яриад үзэнгүүд зөөлөн ярихлаар хүмүүс тоохгүй байгаа байхгүй. Урам зориг аваад за энэ жанраар явах юм бол болох юм байна гэж. Анхнаасаа хөндөд эхэлсэн сэтгэн маань маш хүнд байсан болохоор тэгээд тэр хит дандаа бохомдож исэн юмнуудаар бичээл тавиад исэн гэсэн үг л дээ. Миний харснаар бол хамгийн сүүлд тэр коронавирусын талаар хийсэн лайв ёстой миний амьдралдаа үзэж байгааг их өндөр хандлттай байлаа шүү дээ. Тэр чинь сая 700 мянга лээ. Тий, сая 700 хүмүүс үзсэн байсан. Сая 700 мянга үзсэн. Тэр тухайн үед 2011 оноос хойш дэлхийн геополитик болон улс төрийн тэр бодлого яаж явагддаг өөрийнхөө төвшөндөл судалж байсан. Тэгээд Америкуудын болон дэлхийн одоо тарих угаалт геополитик ямар хуу маягаар яваад те далд явангуудаа тэрийг ямар хуу эрэг талаар нь харуулж хүмүүсийн масыг хамардаг уу те тэр хүмүүсийн одоо оюун санааг яаж чиглүүлдэг үү ямар хүнийг золионд гаргадаг уу гэх мэтчлэн тэр бидэг жоохон судлаад тэгээд тэрний хадаагу судалгааны хадаагу туршлагын хадаагу яг ингээд давтамжтай нэг аргыг ингээд байнга хэрэглээд байгаа байхгүй. За тэнгүүт нь за энэ аргаал хэрэгжилжсэн энийг л хэрэгжлээ гэд тэр утгаар нь би нэг бичлэг хийж тавьсан тэр тухай үед. Тэгэл ерөөхдөө сенсац болж исэн корона коби брайнтер л явцсан л да ер нь бол. Тэ нэлээ олон их сурвалжийн талаар дурдах шиг байна лээ. Миний бичээр баг нэг 20-од их сурвалж их те. Энэ их сурвалжууд яг үнэндээ үнэн. Би өөрийнхөө тэр туршлагаас харахад бол хамгийн найдвартай гэсэн хамгийн чин сэтгэлээсээ хандж байгаа бусдын төлөө гэсэн сэтгэлээрээ ярьж байгаа тэр судлаачдын л үгийг би барьж авч олон түмэндээ түгээдэг л гэсэн үг. Одоо нилээн шүүлтүр хийж ач тий. Тий, нилээн шүүлтүр хийж ач. Яг энэ яриад байгаа учир холбогдол зориг чинь юу вэ? Хамгийн гол юм нь бол мэдээ чи ярихгүй гэж болно шүү дээ. Чи өөрөө өөртөө мэдээл. Тий, тий. Хамгийн чухал юм бол мэдээл байх юм лээ. Хүн төрлөختөн хэр их мэдээлэлтэй байх тусам төдий чинь өндөр өнцгөөс дэлхийн түвшинд сэтгэж чаддсан юм байна. Өнөөгийн монголчууд яагаад одоо ингэж оюуны дөрөлтөлд орж байгаа гэхээр зэрэг дэлхийн түвшинд яг юу болоод байгаа вэ гэдэг мэдээлэлээр дутагдчих байгаа байхгүй юу? Маш их цангацсан ба шүү дээ. Тийм болохоор зэрэг би тэр цангасан тэр усыг ингэж өгөхөд сая 700 мянган хүн үзэж шүү дээ. Тэр бол одоо бодит баталгаа. Бодит баталгаа. Маш их хэр их цангацсан байгаа вэ гэдэг. Үнэн зөв мэдээлэл гэж байна. Худал мэдээлэл гэж байна. Анны бүр нөгөө талд нь бүр сурталчин хуулга буюу пропаганда гэж нэг юм байна шүү дээ. Манай Монголын нийгэмд бол пропаганда бас нэлээд давмгаалах шинж рүү орчод. Үнэн худал мэддэхгүй мэдээллийг тараачдаг. Зөө зөө. Тэгээ хүмүүс мэдээлэлд төрөгдөлт ордог. Тэгээ дараа нь үнэн мэдээлэл нь араас нь гарч ихэр итгэж байгаа очдаг юм уу? Тийм зовлонтой байдал үүсэж байна шүү дээ. Зөө зөө. Одоо энэ нэг таглаа байгаа байхгүй юу? За. Камер бол надад шаарч байгаа. За. За энэ бөглөөг би аваад. За. Танд өгье. За. За би ингээд танд өглөө шүү. За. Тэ мэ? За, ерөөхдөө одоо ингээд арт хүмүүс бол таны сая бөглөөг авахыг харлаа шүү дээ. 5 сая доллар байсан гэж бодъё. За. 5 сая доллар би танд атгуулчлаа. Тэгээ би гадны хүн танд өгчөөд би явуулчлаа. За. Тэм үү? За, та 5 сая төгрөг гаргаад ир дээ. За. Байхгүй. Яагаад байхгүй? Өгсөн шүү дээ. Тэ? Гүгсэн. Арт хүмүүс мэдж байгаа. Харсан. Тэгэхэд байхгүй шүү дээ. Дүнгээсээ 5 сая долларыг тасаа карманда ичиж байгаа юм шүү.
гэл тий. Тэгэл одоо шууд нэг PR чи эхэлж байгаа хөө. Та бол одоо 5 сая төгрөг идсэн байна. Яагаад идсэн? Гэтэл би бүглөөг анханасаа танд өгөөгүй байх жишээ нэ. Энэ мэдээлэл яг буруу очих уу зөв очих уу нөгөө тарих хугаалт гэдэг зүйл чинь энэ дэр ингэ гарч ирж байгаа хөө. Бодит байдал дээр яг юу болсон юм бэ гэдгийг судалж нягтлж гаргаж ирэх маш тийм хэцүү байдаг. Тэгэхээр зэрэг энийг судалж мэдхийн тулд маш их олон жилийн дадлаг туршлага явагддаг гэсэн. Тэгэхээр зэрэг энэ зүйлийг тодорхой хэмжээнд нь судлаад үзсэн болохоор нөгөө давтамжтай яваад байна гэсэн шээ. Нэг л нөхөн хэрэглээд байна гэж. Зүгээр л анзаар. Нөгөө нэг малчин хүн шууд те юм болгон дээр л үсчээл ингээд төвцэд идэггүй шүү дээ. Малчин хүмүүс ялангуяа маш тийм гэрхаа. За эн чинь юу гэж хэлж гээ. За ахын нэг бодоо тий. За наа чин те тэгээ нэг тийм тайван ингээд гой өнцгөөс хартаа шүү дээ. Тэгэхээр зэрэг ингээд бас дахиад нөгөө малчин өв дээдсийн үе соёл гэдэг ийм гой тайван байснаар тэр сэтгэл хөөрөлд автахгүй байснаар эрүүл сарвал сэтгэдэг байснаар зүв шийдвэрийг илүү гаргадаг. Би өөрөө чинь хөтөлдөг пэйжийн талаар асуумаар байна. Юу асуухгүй юм тэгэхээр нэр нь их сонирхолтой. Одоо зарим хүмүүс бол өөрийнх нь нэрээ тавьчихдаг. Гэтэл халуун цус мөн голчууд гэдэг нэртэй. Яагаад тийм нэр өгсөн? Яагаад мөн голчууд гэсэн бэ гэхээр тэр их сонд мөн голчууд. 2018 оны 10 сард би Америк яваад индианчуудтай уулзсан. За. Тэгсэн чинь индианчууд уулзсан чинь бас адилхан ингээл гал мал ингээл мод өртөгтөө нэг өвдгөн дээр сүгж жоод галаад дээдлээл те. Бидний өвдөд сүнсэжээ буудаг монгол гэртээ адилхан тийм нэг зураг харуулангуудаа бид нар өрд нөөг ингээд амьдэрдэг тав уу шуу малтай энэ тэр ингээл. Тэгээ ингээл асуулах тусам яг монголын өв соёлыг яриад байгаа байхгүй. Тэгээ би ингээд бодож ирсэн чинь яалтчгүй байгаль ихтлхийг хүндэлдэг, тэнгэр эцгээ хүндэлдэг энэ амьдралын зүйл тогтол болон энэ жамыг дагаж амьдэрдэг хүмүүс мөн чанарыг голж амьдэрд юм байна. За энэ мөн чанарыг голж байгаа хүмүүс өөрсдөө энэ жамын хүчинд тэтгэгдэж амьдэрд юм байна. Тийм болохоор зэрэг тодорхой хэмжээний бас дийлддэггүй бас болд юм байна. Ягаад гэвэл нэг байгалийнхаа зүйл тогтолтойго уялдж байгаа болохоор тэгээ ингээд бодоодсэн чинь бас зарим хүмүүс хэлдэг тийм еврейчүүд чинь монголчууд индианчууд ч монголчууд ер нь бол монголчууд ингээд тарцсан гэж ярьдэн шүү дээ. Монгол гэдэг чинь зөвхөн монгол цустай, ястай, махтай хүнийг ярьдаггүй юм байна. Монгол гэдэг чинь байгалийн болон зүй тогтлын тэр жамыг мөн чанарыг нь голлож амьдэрдэг. Томьёолж шүү дээ. Голлоод амьдэрдэг, амьдар дээр хэрэгжүүлдэг хүнийг монгол гэдэг юм байна. Тэгээ одоо би яг одоо энэний эсрэг юм ярих гэдэг. Одооний залуучууд их дэлхийн босад үндэстнүүдээс ялгараад байх юм вирусө байдгүй байхгүй та. Бити тийм тэнэг Тэнгэр цустаа одоо юу гэдэг тийм хөх толбтой тэнгэрээс гаралтай Монгол зонгол гэж бити тийм тэнэг балаа юм яриад байгаа гэдэг. Тийм тийм яг ясан дугаа генетик мэдээллээр л зөрөөд байгаа. Африкт байгаа хүмүүс бол Африкт одоо мянган мянган жилээр өвөгдөсөн тэнд амьдэрсэн. Цагуурын амьсгал нь шал ондоо. Тэр Африкт байгаа хүмүүс өвөл ингээд орс морст очингууд бээрэд ингээд даарах гэдэг. Ягаад бол генетик нь тэр хүүтэнд ертөс тесэргүү гэсэн. Тэгэхэд зүгээр орсууд зүгээр баг потолоктойгоо тийм ингээд гудамжинд алхачих жишээний. Тэнгүүд нөгөө нэг яалтчгүй Монголын цаг агаар уур амьсгал чинь зун нь нэмэгдэж, өвөл нь хасах төч 80 градусын өөрчлөлт төр байгаа шээ, тийм үү? Тэнгүүд Европынх чинь за үсрээд нэг хасах 10, тэгээ дээшээг нь 40 ч юм уу. Ингээд цаг агаар уур амьсгалаас шалтгаалаад бас дахиад хүний дархлаа бас ондоо байгаа даа. Хүний сэтгэхүй бас ондоо байгаа даа. Мөн чанартайгаа ойрхон байгаа хүмүүс нь илүү язгуурлаг, тэнгэрлэг гэж яриад байгаа. Одоо ийм их юм аягаараа. Гэхдээ тэнгэрлэг гэхлээр зэрэг бусдаас илүү гэсэн үг бас биш. Биш. Гэхдээ адилхан хүмүүс гадны хүмүүс байхгүй бол бид нар бас тодорхой хэмжээний хөгжихгүй. Бүхний 5% орон нутгийн ард дэргэд төрөл бүрээрээ сэтгэжээж төрөл бүрийн юмнууд одоо ингэж бүрдэж байгаа байхгүй. Тэгжиж бид нар нэг дэлхийг бүтээх нь шүү дээ. Тэгжиж одоо тий нэг дэлхий олон өнцгөөс нь гарч иж хүн төрлөктөн яг мөн чанар нь юу юм бэ гэдэг тодорхойлт нь илүү гарч ирж байгаа юм болов. Ягаад гэвэл зэрэг Библийг, Короныг, дээрэс нь одоо тэр эндтхгийн тэр одоо хинд өгөрө буддизмыг судалж иж бас Монголын өв соёлыг гаднаас нь арч байгаа байхгүй. Хаанаас ч юм гэдгэн одоо ингэ тулга гэдэг нэг залуу гарч ирээд Facebook-оор лайв хийгээд тэр ингээд сая гар үзсэн гэхээр надад сонь санагдаад байна. Хөрөлөлөө нэг үзэж байгаа залуучууд чамаг яг хийн хувийн амьдралын чинь талаар нилээ сонирхож байгаа байх гэж бодож байна. Би бол хотод төрсэн. Тэгээд 6-7 нас хүртлэе бол 5 шарт байсан. Тэрнээсээ нүүгээд Баянзүрх дүүргийн 18 дугаар хороо 13 дугаар хороо л нүүсэн. 84 дугаар сургуульд сурж байсан. 3 дугаар анги хүртлэе. 2000 он хүртэл. Тэгээд тэндээсээ шууд гадагшаа гарсан. Гэр бүлээ. Бэлгэр тий. Сурж боловсроод цэцэрлэг механик мэрэгжлээ төгссөн.
төгсөлтөө бол нэлээд хөдөлгөöntэй байсан. Монголчуудын сагсны одоо тэмцээн мэдсэн болдог гэсэн байдаг үст. Тэрэнд нь оролцож нэг удаа бас төрүүлж исэн багаараа. А дээрэс нь бас нэг 2008 он бүжиг мүжиг сонирхож исэн. Тэгээд 2012 оноос хойш чөлөөт бас хичээлж эхэлсэн. Гэх мэтчлэн ер нь бол их тийм маш их тийм сониуч болон хөдөлгөöntэй. Зүгээр сууч чаддгүй. Бэлгэд гэр бүлэрээ амьдарч исэн. За мэдээж энэ үл ойлгомжтой. Одоо хүний амьдралын зам тийм. За энэ хугацаанд бол юу хийж бүтээв? Ер нь тэндээс олж авсан боловсрал мэдлэг хамгийн одоо хувь хүний хувьд бол маш гол чухал юм юу вэ гэхэлэр зэрэг олон орны хүмүүстэй харьцаж тэр олон хүмүүсийн тэр дотоод нь байгаа тэр ертөнц болон тэр оронд нь болж байгаа тэр дайн дажин ямар их асуудал авчирдаг вэ? Тэр ядуу бүрээ орноос ирж байгаа хүмүүс ямар хүн үзэл бодолтой байдаг вэ? Юуны төлөө амьдрдаг вэ гэдэг бүх зүйлүүдийг би ойрхоноос тэр хүмүүсийн нүднээс нь харж сэтгэлээс нь сонсож тэ мэдэрсэн энэ маш их чухал зүйл байсан. Энэ суур багаасаа би ингээд тэр хүүхдүүдэд тоглож өссөн болохоор зэрэг гадны янз бүрийн политикийн одоо геополитикийн бодлого ч юм уу янз бүрийн тарих хугаалт тэ энэ бүх зүйлүүдийг бүхлөтэн дэлхийн төвшөнд ингээд харахад бол маш их тийм өгөөж өгсөн. Суурийг мань маш сайхан бэлдэж өгсөн тийм төвшөнд байна шүү дээ. Монгол хүний ген ер нь өгөгдлөн цанас арайчхан илүү байдаг юм аа. Бид нар сэргэлэн байдаг юм аа гэлтэж шүү дээ. Яг чи өөрийнхөө амьдрал дээр энийг ингээд бодитоор туулж мэдрээд ухаандаа одоо бэлгэд тэ. Одоо илт тэднээс давууч гэх юм уу байжсэн тохиолдлууд байна. Одоо лифтний компани ажиллаж байсан. Тэгээд лифтний компани ажиллаж байхад бол ер нь бол маш ачаалттай ажилладаг. Маш их одоо зүйлийг богино хугацаанд хийх шаардлагатай байдаг. Тэрэн дээр ялтчихгүй бусдаас илүү маневрлж тэ сэтгэж хурдан хөдөлж аливааны 10 хөдлөх байсан бол тэрийг нь тэ хэлбэрчлээ 3 хөдлөх юм уу тэр тал дээр илүү давмгайлаад ерөөхдөө нэг 3 сар бий даагаад одоо 3 сар сурч исэн боловч 3 сараас цааш бий даагаад хүн хүртэл надад өгөөд за тулгаа чи энийг сурга гэд би өөрөө ч бүрэн дүрэн сурч амжааг байхад тулгаа чи чадна гэд хүн дээрээс нэмж өгж явах жишээ нэ тэгээд цаашаа явж байгаа нэг жилийн дараа бүр гэд хитэн багуудыг бас тодорхой хэмжээний зохион байгуулах тал руугаа орж явах жишээ нэ ялтч хүнийг тийм монгол хүн нэг юм хурдан ойлгодог, хурдан сэтгэдэг тийм маш тийм маневр сайтай юм байна гэдэг л алхам тутамдаа л ойлгоод байгаа юм л да. Танаа аавч хоёр чинь ер нь ямар мэрэгчлээ болсоо хаанах юм ус вэ? Аав ээж минь болохоор зэрэг консервны инженер. Аав маань болохоор зэрэг барилгын инженер, цэргийн барилгын инженер. Хоёулаа бас Оросд Ленинград тухай сурч байсан. Уг гарал нь бол уг гарал нь болохоор зэрэг ээж Баян-Онгорынх, аавгаа болтах. Тэр ер нь бас инженер хүмүүсийн хүүхэд хэр бас нэлээ сэтгэлгээний хувьд задгаа байх нь бас логикийн хувьд бас зөвшөөрөлтгөр юм байна гэж ойлгох уу? Тий, ер нь бол нэлээ логик сэтгэлгээтэй. Аа бол ер нь бол бүтээлч мэй. Тий, бүтээлч мэй. Аа бол ер нь бол тэр энерги минерг одоо сүнс мүсийг бол нэгтгэж тоодохгүй, бүр итгэдэггүй. Тийм юм бохгүй. Аа би эсэргээрээ ойлгох тийм юм байд юм уу? Ягаад байгаад байгаа? Ягаад хүмүүс тийм гэж яриад байгаа юм? Ингээд судлах их дуртай. Өдийг хүртэлх амьдралынхаа бараг талыг чи бэлгэд өнгөрүүлсэн байна. А тэгсэн мөртлөө чиний ярьж байгаа юмнууд болохоор ингээд Монгол мөн чанар, тэ? Монгол ахуйн тухай, Монгол соёлын тухай, Монгол хүн байх тухай, зам ёсны тухайч гэдэг юм. Бараг Монголд байсан хүнээс илүү тэр талын юм яриад байд. Харахаар юм хэлбэр агуулгын зөрчил байгаад байгаа юм шиг. Одоо бас дахиад нэг гадаад ингээд байгаан гут би чинь тэр гадны одоо орон зайд гадны хүмүүсийн тэр их нутагт нь би бол идэж чадахгүй байхгүй зүгээр ингээд анх очиход ягаад бол наад зах нь гэтэл би хар үсттэй гор нүдтэй төрх мөрхөн ондоо тэгэнгүүт ялцчихгүй нэг сургууль дээр чинь яг сургуулийн хүүхдүүд чинь айхтар шүү дээ ингээд би зүгээр Аз царайтай болохоор л гадуур хөтчихөж байгаа байхгүй
альва нэг юм дээр. Тэгээд тэд нар болохоор зэрэг өөрсдөнгө гисэн орон зай дээр өөрсдөнгө гисэн хорон дээр өөрсдийнхөө хүссэн юм хийгээд байгаа. Би тэрийг нь дагаад хийх гэхэлэр зэрэг тэрийг хийж чадахгүй байх ч шинэ. Жишээлбэл одоо хөл бөмбөг. Одоо монголчууд нэг хөл бөмбөгт холоод идэв шүү дээ. Тэ шүү дээ. Тэнгүүд тэд нар хөл бөмбөг надаас яалчгүй илүү байгаа даахгүй. Тэгээд яалчгүй би голгодно. Тэгээд ингээд бодонгууд чинь би тэгвэл яг хаана хараалагдах юм. Би чинь бас нэг хүн хоромтой юм байгаа шүү дээ. Тэгвэл миний үүгтээс яг юу хийж ирсэн? Энэ хүмүүс хөл бөмбөг тэ нилээ нэрээс тоглоод хөл бөмбөгт сайн юм байна. Тэгвэл бид нар яг юунд сайн? Бүхэн ягаад бөхөр сайн? Ягаад ном сум? Ягаад энэ үүгтээс энэ өв уламжлал тэ? Яг ямар учиртай? Мөн чанар нь яг юу юм гээд хүссэн үсэгөө тийшээ ингээд анхаарлаа хандуулчих жоо. Гадаадд олон жил байсан мөртлөө ягаад илүү Монгол үзэлтэй байна гэхээр зэрэг Монголыг бас гаднаас нь их харж байгаа. Тэр Европт байгаа байхгүй юмыг Монголд байгаагаар нь харж байгаа байхгүй юу? Аа за за за. Ягаад гэвэл угаасаа байгаа юм чинь тийм зүйл би очил тэрийг нь үз чинь эсвэл амтал чинь ид чинь. Аа Монгол болохоор зэрэг сайхан нутаг тэр одоо нэг тав шумаал нэг малчин хүм харагдаад байна да. Тийм тийм тийм. Тэгээд тийч нэг гэсэн нэг морин дэрэл дээр нэг сайхан тавхимаар санагдана цаг. Ягаад гэвэл ясан нэг мэдээлэл яваад байна шүү дээ. Тийм байна. Тэгэхээр зэрэг тэр лүгөө ингээд зүрх сэтгэлээс нөгөө нэг элэг зүрхнээс уяатай их хорн мэн гэдэг шиг ингээд цаанаас тийш ингээд тэмүүлээд байгаа байхгүй энэ ясны мэдээлэл чинь буцаад ингээд тийш ингээд тэрийг нэхээд шүү дээ. Удам дамжсан тэр одоо зуршил юу уламжлал чинь. Та нэг төрийн бас байгуулалттай. Өнөөгийн яг Монголд маш хэрэгтэй төрийн бас байгуулга надад санагдсан. Одоо өөрөөр хэлэх юм бол бид нар ураг удам, удам хөсөөгөө бол мэдхгүй их олон жил явлаа шүү дээ. За 90 оноос хойш гинтхэн бүгдээрээ борж байгаа хөхтэй болоод гинтхэн түүхээ судлаад гинтхэн нус товч уншаал эхэллээ шүү дээ. А одоо бол тэрнээс хойш нэг 30 жил өнгөрсөн дараа байдал арай өөр болж эхэлж байгаа шиг байна. Би чи юу нэг юм? Би яагаад би болсон юм? Одоо эргээд нөгөө язгуурлуугаа явж эхэлж байгаа шүү дээ. Тэрнтэй тодорхой юм зэрэг холбогдох байл гэдэг. Тэгнь. Жишээлбэл одоо төдөөдөрж ахтай 16 онд ер нь анх танилцсан. За. А төдөөдөрж ах маань энэ төрийн бас байгууллагыг ерөөхдөө 2013 оноос хойш тэрүүн болоод явж байгаа. Яагаад энийг хийсэн бэ? Яагаад энэ төрийн бас байгууллагыг байгуулсан бэ гэдэг төдөөдөрч хас асуусан чинь ер нь бол монголчууд монгол биш болсон юм байна. Аа за. Монголчууд бид нар өвөгдөцөө танихгүй байгаа юм байна. Удмаа танихгүй байгаа юм байна. Ийм болохоор зэрэг бид нар хаанаас ирчээд хаашаа явхаа мэдэхгүй байгаа юм байна. Ерөнхийд нь тайлбарлах тийм ээ. Тэгээд дээрэс нь бас цус ойртол гэдэг маш айхтар зүйл болж байна. Тэр ургийн бичиг байхгүй, ураг садантайгаа холд танил одоо цагаан сараар л уулздаг тийм шүү дээ. Бусдаар үег нэгдэг таардаггүй, жилдээ нэг л боддоггүй тийм. Ингэснээр эргээд ургийн хүмүүс хоорондоо эвдэжэнгүү хоорондоо холбоо тасархлаар зэрэг тэр удам ингэж одоо жишээлбэл одоо гадны бодлогонд өртгөхд бол маш амархан болд юм байна. Удам хамгийн гол нь чухал. Дээрэс нь ураг, тэгээд уламжлал. Хүний биед ураг байгаа. Урагаас хөөх төрн удам болно. Удам байгаль бол уламжлал энийг бид нэр чигэн төрийн бодлого болгоод явах хэрэгтэй байх жишээнийг чи бол энд удирдах зөвлөлийн гишүүн удирдах зөвлөлийн гишүүн 2016 оноос хойш явсан анх төдөө ахыг та уулзчаад гурван асуултаар зөвөр шагмат хийж байгаа байхгүй за тэр гурван асуулт нь юу вэ гэсэн чинь за минийхөө за чи өөрөө монгол хүн гэж байна би чамд гурван юм асуу гэсэн за эхнийхэд нь би чамд ингээд хоёр тэмээ өгье тэг гэр өгье тэг би төрүүлээд хаашаа явах чинь за ча би төрүүлээ явж чи гэрээ буулгаад тэмээн дээр очиад хойноосаа удирч чадах уу гэсэн. За би чадахгүй гэсэн. Наа чи ямар сайн за. За чи тэгээд Монгол өв уламжлаа мэдхгүй чи өөргөө Монгол гэж байгаа юм уу гэж. Би чамаас дахиад нэг юм асууя. Чи энэ Монголынхоо уулус газар шорог нэрлэж чадах уу? Ядаж нэг аймаг юм тий. Би чадахгүй гэсэн. За чи ядаж морин уур тоглож чадах уу? Тий. Хөөмөлж чадах уу? Эсвэл бие биелгээ бүжиглэж чадах уу гэсэн. Гэхдээ би чадахгүй гэсэн. Гэхдээ чи минийхөө чам Монгол юм байна уу гэж байгаа юм байна. За энэгээр юу хэлж хэлэх зэрэг нөгөө нэг генетик нь махцуусан байгаа боловч тий нөгөө үйлдэлээр одоо Монголынхоо тэр өв соёл танихгүй байгаа даа хийхгүй байгаа даа тэрний юу гэж хэлэх зэрэг жишээлбэл одоо би нэг юм ойлгож чам ураг удам уламжлал гэдэг чинь ямар чухал юм бэ гэсэн чинь зүгээр ургаа мэдхээс л зөвхөн ургагийн бичиг хөтлөхөдл маш их ач холбогдол гэж байгаа юм байна. Жишээлбэл миний өвөө юу хийдэг байсан юм юу хийж чаддаг байсан тий ямар гарын эвдүүртэй байсан юмд юунд мэрэгчсэн байсан гэдгийг би таньчих юм бол тэрүүгээрээ дамжуулаад би өөрийгөө ямар мэрэгжил сонгохоо мэдэх байхгүй би зэр нь юугаар илүү юм бэ гэж давуу талтай байж а тэгэнгүүт нөгөө ургийн бичиг байхгүй шаштар байхгүй өвөө мэн юу хийжсэн байхгүй болохоор тэр бүх алдаануудыг би өөрөөр туулж ялгаж байгаа байхгүй тэгээд зөвхөн наа захын жишээний юм а тэгээд дээрэс нь одоо хүнтэй гэр бүл болоход тийм ээ бас дахиад удмын судалдаг тийм үү тийм
Тэгэхээр зэрэг энэ нэг генетик нэг мэдээлэл бүр маш чухал байгаа танад. Жишээл одоо энэ голон тийг бас хэлдэг хөх бяслахын хэн гэж байдаг. За. Би ингээд сургууль дээр ингээд сонсонгууд энэ чинь бяслахын хэ штэ. Овгүн ингээд бяслахын хэн гэж нэрлэдэг. За. Би яагаад гэсэн чинь удмаараа бяслах хийгээ сурцсан. А тэгж амьдэрдэг. Тий, зүгээр өгөөд удмаараа бяслах гэдэг зүгээр. Тэгсэн чинь одоо би өөрөө ураг удам уламжлалын төрөнгөөс байгуулагд удирдах зөвлөлийн гишүүн болчоод тэр нэг бяслагчин гэдэг овг ямар чухал байсан бэ гэдэг ойлгож байгаа. Энэ төрлийн бүс байгуулагч шин монголчуудыг өөрийгөө таньж мэдэх олоход нь хэрхэн яаж тусалж байгаа юм? Ямар үр дүн үзүүлж байна ер нь? Энэ ураг удам уламжлал төрийн бүс байгуулаг 2013 оноос яг аль биесээр бий болсноос хойш 2017-8 онд статистикар харахад 2800 айл өрхөд ургийн бичиг яаж хөтлөхийг заасан байх жишээ нэ. Өнгөрсөн жил 2019 онд одоо хүүхэд гэр бүл хүүхэд хөгжлийн газартаа хамтарч ажиллаад одоо үндэсний чуулган хоёр дахь чуулганаа хийжсэн. Тэр чуулган дээр 16 аймагаас хүмүүс ирж өөр өөрсдийнхөө ургийн баяр яаж хийсэн, тэг ургийн бичгээ яаж хөтлсөн, ямар ургийн хүмүүс вэ гэдгээ танилцуулга тэр бүх зүйлүүдийг танилцуулж 600-аас 700 хүмүүсийг хамруулж мэдээл өгсөн байгаа да. Тэгэхээр зэрэг яг хаа чадах чинээгээр л бид нэр өөрсдийнхөө тэ хүрээнд хийж байгаа. А энэ зүйлүүдийг бол бас нөө манай төдөөд орж ах маань бол ихэнхдээ өөрийнхөө тэр тэтгэврийнхаа мөнгөөр бол хийдэг. Тэгэхээр зэрэг ер нь жоохон төрийн бодлого бол энэ дээр маш их анхаарах шаардлагатай байл гэсэн үг л байна юм л та. Ер нь тэгэд хүн ураг удам мэдэх ёстой юу? Би одоо өөрийнхөө хувь хүн дээр бодоод үзэхэд бол яалтчгүй зайлшгүй хэрэгтэй гэдэг бол төдөв байхдаа хамт явж явахдаа ойлгосон. За. Би хэрвээ өөрийнхөө эцгийг танихгүй бол би өөрийгөө танихгүй юм байна. Ялангуяа ингээд Монголд бол маш их одоо гэр бүл салт тэг өнч үсэж байгаа хүмүүс байна. Тэр хүмүүсийн амьдрал дээр нийгмийг ойлгодоггүй. Яагаад эцэгийг нь хайцсан? Эцэг ихэн яг хэн байсан тэ өөрийгөө танихын тулд эцэг ихэ хайж эхэлдэг бүгд дэлхий даяараа ямар ч хүн байсан. Тэгэхээр зэрэг энэ нэг ураг удам уламжлал гэдэг бидний ингээд харахад нэг тийм ноцтой зүйл биш боловч цаад ухтаа бол маш хэрэгтэй буюу маш чухал зүйл байгаа юм л да. Тэгээ энэ зүйлүүдийг бол одоогийн залуучууд маань их тийгэж хайхахгүй байгаа болохоор би одоо өөрийнхөө чадах чинээгээр энийг бас ойлгуулахын тулд аль болох тэр залуучуудын сонирхож байгаа тал дээр нь тайлбарлаж бичлэг хийдэг байгаад байна. Соёлд байгаа хөөхгүй. Чам Монгол юм байна уу гэж байгаа хөөхгүй. Эрдэм намаа сурчаад өөртлөөд их орондоо буцаад ирж штэ. Ер нь хөгшин настай хүн болгон залуучуудаас илүү байх албатай юм. Зарим хүн бол нэг амьдралын туршлагаар илүү өнтергээд давмгаа тал олох гээд байдаг штэ. Би бол сүулт бол үнэхээр хүндлэхээс өөр аргагүй тийм байранд очиж байгаа. За. Яасан гэсэн чинь би одоо 30 насндаа ингэж байж хахад шантрах юм маш их байна. Асуудлууд маш их тулгарч байна. Тэгэхэд зарим хүмүүс ингэж харахад 60 хүрчээл те. Яг уу боловсралгүй байж болно, мэдлэггүй байж болно. Гэхдээ тэр хүн 60 насалцсан байна шүү дээ. Тий. Мэдээж амьдрал гэдэг чинь те зүгээр нэг ингэж гой байдаг зүйл биш шүү дээ. Тэгэхээр тэр даваа болгоныг ямар ч асуудалгүй бас амьд байгаа туулаад давцсан байгаагаар нь яалтчгүй хүндэтгэх шаардлагатай гэдэг нэлээ ойлгоод байгаа. Их их залуучуудын нэг асуудал нь юу вэ гэхээр зэрэг хүн яг өөрийгөө хэр удирдах чадж байна гэдгээс яг бүх юм хамаарат байгааг анзаарсан л та. Жишээл одоо архи тарсан дах хэрэг автагдчихэж байна, тэ? Шоу зингийн хэрэг автагдчихэж байна. Уур уцаарнда хэрэг автагдчихэж байна, тэ? Эсвэл шунал тачаал ч юм уу. Гэх мэтчлэн иймэрхүү зүйл нь сэтгэл хөдлөл байгаад ш хүний дотор байгаа нэг ертөнц. Энэ сэтгэл хөдлөлтөө хэрэг автагдчихэж байна. Тэрэн дээр нь дөрүүлж гадны үс шүүмжилж байгаа байхгүй. За. Уурлах юм бол очийн уураа барьч чаддаг юм. Арх ингээд шунаа дуучих юм чи архич юм байна гэдэг ч юм. Тэгэхээр зэрэг нөгөө нэг бас нэг монголчууд болон залуучуудад ойлгуулах гэдэг зүйл маань өөрийгөө захирд сурцгаая бүгдээрээ.
хамгийн гол нь сэтгэл хөдлөл захирал сурцгаа. Энэ захирахад маш их олон технологи, шинжлэх ухаанууд байд юм байна. Энийг сурцгаа гэж уриалдаг. Саяхан нэг хүн эмхтэн хүн залгаад надруу асуусан юм л надаас яагаад эрэхтэн хүн амиа оролт юм бэ гэж. Тэгээ яагаад энийг асууж байгаа юм бэ гэсэн чинь миний нөхөр саяхан тэ удалгүй амиа оролцсон юм аа. Бид хоёр одоо бүгд хоёр хүүхэдтэй. Тэгээ эрэхтэн хүн яагаад тэг ингэх байсан бол яах гэж анханасаа гэр бүл зохиосон. Тэ яг хоо тэр эрэхтэн хүн мэдээж хэцүү байсан. Би тэрийг бол ойлгож байгаа. А гэхдээ эрэх хүний хувьднаас. А тэгээд ард нь үлдчихэж байгаа тэр ихнэр хүн гэдэг бол бүр хэцүү бас эвгүй үлддэм байна. Би баг тэр эрэхтэн нөхрөө баг ингэ зовоогод байсан юм шиг. Тэ хүмүүс одоо намайг харж байгаа гэж байгаа байхгүй юу? Яг хэлэхгүйгээр тэгж хэлж байгаа. Тэгж байна. Өөр дөр ачаад баг өөрийгөө бас тэ эвгүйтэх бас тийм бодол байсан байгаа байхгүй юу? Тэгээ тэрнээс хойш ирэхэд гайгүй болсон. Их сонилт өгөх байна. Зүгээр яагаад зөвхөн танд итгэж тэр хүн ярих болсон юм бол? Би одоо ингэ бичлэг хийхдээ өөрийнхөө тулсан, мэдэрсэн зүйлээ би ярьдаг. Тийм болохоор зэрэг хүмүүстэй ойрхон байдаг. Одоо нэг нэг ярьчдаг байх. Тэ нэг нэг ярьчдаг. А гэхдээ би ярихдаа би тулсан гэж ярьдаггүй. Би судалгааны дагуу гэж ярьдаг. 17-8 нэрчүүд амиа оролт юм байна. Яагаад вэ гэдгийг би ойлгосноо олон түмэн төгөөсөн. Нэг бичлэг байгаа. Тэгээ тэрнээс болоод маш их олон залуучууд хандсан. Тэр бичлэг үтсэн үнэлд над руу хандсан болоод та гэж бодож байна л даа. Ер нь чиний саний ярьдаг энэ амиа хорлолч гэдэг юм уу? Ганц би эмгтээчүүдийн тухай асуудалч гэдэг юм уу те? Өрх толгойлж байгаа хүмүүсийн тухай энэ асуудал Монголын нийгэмд асуудал мөн үү? Бүр яалтчгүй тулгамж байгаа асуудал. Ялангуяа залуучууд өсвөр насны хүүхдүүд дараагийн үе бүр би бүр яг үнийг хэлэхэд айж. Дараачийн одоо өсвөр насны хүүхдүүд ямар нийгэмд те? Ямар нийгмийг бий болгох гээд байна? Бид нэр хэр одоо оюуны доройтод орцсон хэр төөргөдөл байгааг илэрхийлээд байгаа хэрэг. Тэгээд илэрхийлээд байгаа энэ зүйлийг яаж асуудлыг шийдэх вэ гэсэн чинь өвөгт эцсийн өв соёлд байгаа хэрэг. Эмэгтэй хүн галаа манаа, эрэгтэй хүн хилээ манаа. Өв соёл бүх юм нь байгаа. Эмэгтэй хүний баримтлах ёс гэж байна. Эрэгтэй хүний баримтлах ёс гэж байна. Энэ ёс нь алдагдчихсан байгаа даа шүү дээ. Жишээлбэл одоо эмэгтэй хүн эрэгтэй хүний ажил хийгээд явж шүү дээ. Би одоо Бельгиэс орж ирчихэл эмэгтэй хүн барилгын ажил хийгээд цемент ингээд шавар зурж байгаагаараа би шоконд орсон. Энэ эмэгтэй хүний хийх ажил биш байхгүй юу? Тэнт хийдэг юм. Тэнт хийхгүй шүү дээ. Нэгт Монгол ёсоор бол эмэгтэй хүн хонь гаргах эсвэл хонь муулах эсвэл тэгэхэд муулж шүү дээ. Яагаад амьдрал ийм дөрөө болсон шүү дээ мөнгө болохын тулд. Германд үүдэг нэг эмэгтэй хүнтэй маргалцсан юм л да. Мэдээс хойш. Тэгээ монголчууд дандаа л ёс ярьдаг, дандаа л жам ярьдаг, тэгээ дандаа л болохгүй бүтэхгүй ингэдэггүй, тэгдэггүй ингэж ярьдаг. Нэг холн дүрм журмтай. Та нар ингээд гадаа хилийн дэс салахад ингээд барууны оронд очиод үцхэр нь шал өөр шүү дээ. Яа та нар дандаа тийм тэнэг юм яаж ит ингэж надаа бүр ийлт одоо битээр хооронд бол маргалцсан юм л да. Энэ тал дээр чи юу гэж бодож байна? Тэр үний зөв. Яа. Бас таны зөв. Яа. Хоёр өөр орчинд байгаад байна шүү дээ. Нэг нь Европт суурин эргэжшил, нөгөөх нь нүүдэлчин эргэжшил. Суурин эргэжшил дээр баримтлагдсан ёс журмыг нүүдэлчин дээр очиж хэрэгжүүлж болохгүй шүү дээ. Тэгэхээр зэрэг нүүдэлчин байгаа тэр ёс дэг журмыг бас суурин дээр хэрэгжүүлж болохгүй. Энэ чинь хоёр ондоо өөр ертөнц зөхгүй. Угаасаа хоёр өөр соёл. Тийм, соёл. Аа тэр нүүдэлчин өв соёл дээр ёс чинь гарч ирж байгаа тэр одоо үндсэн тэр шалтгаан нь болохоор зэрэг байгальтайгаа ойрхон байх. Бид байгальтайгаа хүү холбоотой. Байгалаас сүтгэж болохгүй. Байгалаас сүтгэх юм бол бид оршихугаас сүтгэж гэнэ гэсэн үг. Гэтэл бид нэр оршихугаас сүтгэхгүй тулд бүхэлдээ монголчууд ээтэн гутал яах гэж тэр ээт хошоор нь тийм өвсөн дээр хөтлөх гişгтэй тэр өвсийг тэ хайрлж шээ. Ийм агуу хайрыг дотроо тээж орчлон хорвог хайрладаг байсан тийм агуу өвөгдөцсөн үр хөөхтүүд бид нар өнөөдөр тэр агуу хайрын дээр нь сэтгэл зүрхээр хүрч чадахгүй байснаар оюун санаа мунхарснаар тэр хүмүүсийн ярьж байгаа зүйлийг бид нар ойлгохгүй шээ. Гэтэл өнөөдөр шинжлэх ухаан мухардчаад тэр ухааны чи хайгаар яваад шүү дэлхий даяар. Тэгэхдээ бидний энэ хаяан дээр энэ нүүдэлчин өвс ойл мөн дэрэгдэн байгаад идэг. Тэрийг тайлж чадахгүй. Тэ? Иргэд нөгөө баруун тишээ барууны зүйлийг хараад байдаг. Тэгэхээр зэрэг би юу шиг гэдэг тэр энэ технологи болон энэ нүүдэлчин өвс ойлыг зөв зөвхөцөө чадах юм бол Монгол залуучууд дэлхийд манлайл. Ахгүй Монголын нүүдэлчин соёл бол ялтчихо дэлхийд манлайлах соёл. Энэ хүссэн үсээгөө удахгүй Монголын өв төр нүүдэлчин өв соёл бол зүгээр ингээл манлайлал гараад ирнэ. Хүссэн үсээгөө. Хамгийн байгаль эколог талаасаа сайн байгаль ихтлхийг хайрлсан, ойлгосон, минималист тэ аль болох багыг эргэлснээрээ илүү аз жаргалтай байх чинь гэх мэтчлэн маш их олон давуу талууд нь удахгүй энэ ойрын хэдэн жилд бол маш их дэлгэрэнэ гэж би бодож байгаа.
За амжилт хүсье. За баярлалаа. За ингээд өнөөдөр манай яг үнэндээ нэвтрүүлгийн зочноор Халуун цуст Гамбатын тулга тулгуурлцсан ярьж оролцлоо. Нэвтрүүлгийнхаа дараагийн дугаараар эргэн уулзцгаая. Түр баяртай.